3 бяцхан торог химээх бүтээлийг бичсэн зохиолч Сергей Михалков хүүхдийн уран зохиолч гэдгээрээ олонд алдарсан хүн бөгөөд улсынхаа төрийн дуудлын шүлгийг 60 жилийн хугацаанд 3-аа өөрчлөн зохиосон гэдгээрээ түүхийн хуудаснаа мөхрөн үлджээ. Тэрээр дэлхийн 2-р дайны үед галын шугамд сэтгүүлчээр ажиллаж дарын утаа үнэрлсэн нэгэн. Зохиолч маань сэтгэлийн хөдлөл ихтэй яг л хүүхэд шиг нэгэн байсан гэдгээ. Тиймдээж түүний бичсэн бүтээсэн бүтээл болгон хүүхдэд зориулагдсан хүүхдийн сэтгхүүд хэтэрхий их таарсан бүтээлүүд байсан гэдгийг Оросын утга зохиол шүүмжлэгчид дуу нэгтээгээр баталт юм аа. Ингээд үзэгч хүүхдүүдтэй Сергей Михалковын 3 бяцхан торой үлгэрийн товч агуулгыг танилцуулъя. Иртээ урдын цагт ахトゥ 3 бяцхан торой амьдардаг байж гинэ. Том ах тоорог нь тон тон, дунд тоорог бум бум, харин баг тоорог түн түн гэдэг байжээ. Тэд нар зунжингаа өвс ногоон дээр өнхрүүлдэж, наранд биеэ ээж хөвддөг байжээ. Нэг л мэдхэд сэрүүн намр оллоо. Намрын дараа хүүтэн өвөл болдог болохоор бүгдээрээ дулаахан байшин бариад хамтдаа амьдарцгаая тэхүү гэж том ах тоорой нь хоёр дүүтэй хэлж гинэ. Гэтэл бун бун түн түн хоёр дүү нь гэр орноор яадгийн аймхай хулчгар арчаагүй амттал байшин саванд толгой хоруудтийм бид хоёр байшин барихгүй үгүй гэж хэлж гинэ. Тон торой тон тон. За тэгвэл та нар хүснээрээ болдоо. Би өөрөө өөртөө бүх бад бас дулаахан сайхан байшин барьлаа шүү гэд ажилтаа орж гинэ. Хоёр дүү тоороо нь эрхэлж тоглосоор л байлаа. Гэтэл өдрөөс өдөрт хүүдний ирч улмал нэмэгцээр байлаа. Даархын эрхэнд бум бум дүүн өвснүүдийг давхарлаад сүрлэн байшин барьж гинэ. Хаанаас ч юм бэ гинтгэн чон гарч ирээд пүү гэж үлээгээд байшингийн хийсгчихжээ. Түн түн дүүн ч гэсэн модны мөчр саваануудыг давхарлаад байшин барьж гинэ. Бас л хаанаас ч юм бэ гинтгэн чон гарч ирээд пүү гэж үлээгээд байшингийн хийсгээ алга болгочээ. Ингээд хоёр дүүн айгаад том ахыгаа байшин руу хоёул зэрэгцээд сандралтан гүйж гинэ. Том ах тон тон нь тоосго тоосго давхарлаад бүх гихчийн дулаахан сайхан байшин барьсан байжээ. Гэтэл нөгөөх чон дахиж ирээд пүү гэж үлээгээд үлээгээд байшин нь хийсэж алга болсонгүй гинэ. Гэтэл чон дээвэр дээрх яндан хараад түүний нүхээр нь ортол ухаантай том тоорой ах нь гал дээр буслаж байсан тоготой усны тагийг автал хөө тортог болсон чон унаж түлэгдээд улан улан умхунгүй ойнгүн лү зугатаж гинэ. Ингээд ахトゥ 3 тоорой санаа муутай чоныг ийхүү хашаагаад эвтэй найртай амьдарч амар сайхан да жаргасан юм гинлээ. Хүүхдийн төлөө сэтгэл зүрхээ зориулсан хэн бүхний зорьсон хэрэг саадгүй бүтэж ажил үйлс нь үргэлж дээшилж өнгөжж жавхажж байдаг гэдгээ. Энэхүү бүтээлийг санаачлагч бүтээлч бамбуу төвн баг насны хүүхдэд байдаг төрмөл сониуч бүтээлч зангийн чөлөөтэй толох орчноор дамжуулан хөгжүүлж шинийг бүтээж одоо болон ирээдүйд тулгархад дэлхийн хэмжээний асуудлуудыг шийдэлцэж явах ирээдүйн чадварлаг өөртөө итгэлтэй иргэдийг бий болох зорилгоор анх байгуулагдаж байжээ. Тэгвэл тэдний санаачлагаар бамбуу баг театрын анхны уран бүтээл болох 3 бяцхан тоорой хүүхдийн жүжиг ийхүү мэдлэх гэж байна. Уг бүтээлийн ерхий продюсер Уянга өөрийнхөө санаачилсан бүтээлийн талаар гэлж бамбуу байгууламанд орох бамбуу театр маань хамгийн анхны уран бүтээл та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Манай хамгийн анхны уран бүтээл бол 3 тоорой үлгэрээс сэтгэлсэн Сергей Михалковын тавьсан жүжгээр одоо бид нэр хийхгээ зорж байгаа. Маш чадварлаг хүүхдийн уран бүтээл дээр ажиллаж байсан хамт олон энэ зохиол дээр ажиллаж энэ уран бүтээлийг одоо хүмүүстэ хүргэхэд бэлэн болж байна. 3 тоорой жүжгийг сонгосон шалтгаан маань болохоор ерөнхийдөө маш энгийн байдлаас бид нар эхлэе гэж бодсон. Манай яг бамбуу театрын гол онцлог гэх юм бол бага насны хүүхдүүдэд зориулсан нэг ёсондоо 0-оос дээш бүх насны хүүхдүүдэд ирж үзэх боломжтой тийм тав тухтай гэрте жүжиг үзэж байгаа тийм орчин бүрдүүлэхийг
зорж байгаа. Ерөнхийдөө Монголын хамгийн анхны баг театрын хүүхдийн оролцоот жүжиг гэдгээрээ айгүй онцлог. Мөн бидний барьж байгаа зарчим гэх юм бол бид жүжигээ маш олон цэцэрлэгүүдээр туршиж, бэлтгэлүүдээ цэцэрлэгүүдээр явж хийсэн. Хүүхдүүд яаж ямар байдал дуртай байна, юунд яаж реакцлж байна, хүүхдийн насных нь онцлогт нь тохируулж ямар үг хэллэг хийх, ямар хөдөлгөөн хийх, тэр бүрийг наривчлан бодож, тэрэн дээр ажиллаж, хичээнгүлэн одоо бүтээж агаал бүтээл юм л да. За, театрыг бамбуу гэж нэрлсэн шалтгаан маань бол бамбуу гэдэг маань хус модыг хэлж байгаа. Хус мод болохоор газрын хөрсөн доор үндс нь урагтаа маш удаан боловч маш бат бөх том талбайг эзэлж ургадаг. Тэгээд яг газрын хөрснөөс дээш гараад ишин гарч ирэхдээ нэг өдөрт 1 метр ургадаг. Тийм гайхалтай мод юм байна л да. Тэгэхээр бамбуу театрыг яг тэр байдлаар баг насны хүүхдүүд зориулсан учраас хамгийн одоо хүүхдийн чухал нас бол 0-5 нас гэж ярьж байгаа. Тэгэхээр яг энэ модтай адилхан хэрэг бид нар суурийн бат бөх тавиад өчөх юм бол энэ мод шиг яг хөрснөөс гарч ирснийхаа дараа одоо том хүний одоо насанд хүрсэн үедээ тэр хүмүүс ямар ч асуудалгүй биеэ даасан маш чадварлаг амжилт таа жаргалтай явах ирэгд болох юма гэдэг үндсэн дээр юм бамбуу гэдэг нэрийг зөвлөж өгсөн байгаамаа. Ерөнхийдөө нөгөө бамбуу театрыг үүсгэн байгуулах шалтгаан маань бол би өөр хоёр хүүхдийн ээж. Манай хоёр хүүхэд хоёулаа бага насны хүүхдүүд байгаа. Тэгээд Монголд маань бол яг энэ бага насны хүүхдүүдэд зориулсан хөгжүүлэх төв, бүтээлч төв үзэж харах соёл урлагийн уран бүтээлүүд бол маш хомс байдаг. Байгаа уран бүтээлүүд маань миний бодлоор их хуучинсаг орчин үеийнхэн хүлд нийцүүлж одоо яг байнгын твшилтэд шинэлэг байж чадахгүй байгаа юм болов. Яг үүндээ бол хүний тархины хөгжих 80-90% нь 0-5 наснд нь явагдаж дуустдаг. Энэ наснд нь бид нэр хүүхдүүдээ хөгжүүлэх бүхэл төрлийн арга барил бүх талаар нь хөгжүүлж чадах юм бол бид нэр Монголын биш дэлхийн иргэд 21-р зууны буюу маш чадварлаг орчин үеийн иргэдийг бэлтэж байгаа юм л да. Тэгэхээр яг энэ иргэдийг бэлтгэхийн тулд урлагийн салбар драм хоёр бол маш том үүрэг гүйцэтгэдэг. Тэр утгаараа бид нэр энэ бамбуу театр Монголд үнэхээр хэрэгтэй орчин үеийн тэгсэн хэрнээ яг бага насны хүүхдүүдэд зориулсан хамгийн энгийн үнэн бодит тэгсэн хэрнээ хүүхдүүдэд сургамж олгох тийм бодит оригинал шинэлэг орчин үеийн тийм маш чанартай бүтээл гарах гэж маш их хичээж байгаа. Миний хүсэж мөрөөдөж байсан мөрөөдлийн маань нэгэн хэсэг ингээ биелээ болоод та бүхний оюуны билмид хүрэх чагаад маш их баяртай байна. Бамбуу театраас гадна бүтээлч бамбуу түмэн маань үнээс илүү олон ажлыг хийхээр төлөвлөж байгаа. Тэгэхээр та бүхэн манай энэ бамбуу театрын маань хамгийн анхны уран бүтээл дээр ирж аав ээжтэйгээ, өвөө эмээтэйгээ ах хч нартайгаа нэг өдрийг дурсамж дүүрэн хөгжилтэй хүүхдүүдийнхээ нүүрэнд инээмсэглэл тодруулаад баяр хөөр болгоод гэртээ хараасаа гэж хүсэж байна. Тэгээ та бүхэн хүрэлцээрнэ гэдэгт итгэж байна. Ийхүү гурван бяцхан тоороо хүүхдийн жүжиг нээлттэй хийж, тэдний нас идэхүүн онцлогод тохирсон нэгэнхэн бүтээл тойрогдож, театрын урлагийн хөгжилд шин өнг төрхийг нэмж байна. Нэг онцлог нь хүүхдүүд гэр бүлийн гишүүнийхээ хамтаар жүжигээч үзэж, өөрсдөө ч жүжигэндээ орж тоглох юм шүү. Театр гэхээр л танд хамгийн түрүүнд тайз, үзэгчдийн суудал төсөөлөгддөг бол хүүхдүүд жүжиг бүрийнхээ дотоод үйл явдалд орж мэдэрч үзнэ гэдгээрээ энэ бүтээл онцлог юм аа. Жүжигийн ерөнхий найруулагчаар Монгол улсын соёлын төрөүний ажилтан Батчанцангийн Хишиг Заяа ажилласан билээ. Тэрээр 1998-аас 2000 онд соёл урлагийн их сургуулийн жүжигчний ангийг, 2005 онд Оросын Холбооны улсын Кемеровын соёл урлагийн академийн найруулагч жүжигчний ангийг тус тус төгссөн байдаг. Найруулагч Хишиг Заяа 2008 онд Андерсны Лусын Дагин жүжигийг Улсын Драмын Эрдмийн театрт тавьж, 2001 онд Дундхуй аймгийн Төв Халахын Дуулал театрт Цолгой Харандаа Химээх бүтээлийг найруулсан нь түүнд драмын шилдэг бүтээлийн эздэд олгодог Хос Гэгээ Муузаа наадмын эзэн болгсон байдаг.
Мөн Монгол Ардын үлгэрээс сэдвэлсэн царцаа намжил химээх бүтээлийг найруулан тавьсан нь түүнийг Монголын хүүхдийн драмын бүтээлийн төрөлд нэрийг нь мөнхөлж чадсан билээ. Харин энэ удаагийн бүтээлийнхээ талаар найруулагч маань. За сайн байцгаана уу? Эрхэм хүндэт хүүхэд багчууд, эцэг эхчүүдтэйгээ хүүхдийн дараагийн уран бүтээлээр тун удахгүй уулзах гэж байгаадаа маш их баяртай байна. Ингээд хүүхэд болгоны мэддэг дэлхийн өнцөг болон бүрт танигдсан нэгэн алдартай сайхан зохиолыг бид бүхэн амлиулаад бэлтгэл сургуультанд одоо ороод ингээд явж байна. Энэ жижиг маань Английн алдарт зохиол алдарт үлгэр гахаан гурван тоороо гэсэн нэртэй үлгэр байдаг. Одоо дуугийн хүртэл хүүхэд багчууд маш сайн мэддэг ийм сайхан үлгэр байгаа. Тэгээ энэ үлгэрийг Оросын алдарт хүүхдийн зохиолч Сергей Михалковын жүжигний зохиол болгож бичснийг орчуулад өнөөдөр Монголын үзэгч хүүхэд багчуудын эрэлт хэрэгцээ оюуны тэр цангааг тайлах үйс ийм мэрэгжлийн одоо жүжигчин тайз декрац хөгжим дуу чимэглэл хөдөлгөөн гэдээ маш олон мэрэгжлийн баг хамт олон бид нар нийлээд энэ жүжигийг ингээд үзэгч хүүхдүүдийн хөтөл болгохоор бэлдэж байгаамаа. За тэгэхээр манай жүжигийн гол онцлог нь юу вэ гэхээр баг театрын зориулалттай. Баг театрын зориулалттай жүжигүүд Монголд хийгдэж исэн боловч бидний сонгож авсан одоо тэр өнцөг бидний сонгож авсан тэр төрөл жанр төдийлөн хийгдэж байгаагүй юм байлаа. Тэгэхээр энэ төрөл жанр маань юу вэ гэхээр үзэгч хүүхдүүд маань жүжиг дотроо 150% нь оролцож тоглохороо манай жүжигийн гол онцлог нь байгаамаа. Өөрөөр хэлбэл хүүхдүүд энд жүжиг үзэх гэж ирээд жүжигчтэйгээ хамт харилцсан оролцсон тоглоод жүжигний нэг тухайн нэг баатрын дүрд өөр орж тоглосноороо одоо тухайн үзэж байгаа хүүхдэд нэгдүгээрт хизээч мартагдахгүй тэр сайхан дурсамжийг үлдээг, хоёрдугаарт энэ жүжигний бид нар гол зорж байгаа бас хүүхдийн авах ойлгож авах нэг юм нь юу гэхээр өөртөө итгэх итгэлийг тэгээд чөлөөт сэтгэлгээ, бүтээл сэтгэлгээг нь хөгжүүлэх, танин мэдэхүйн талаас нь маш олон ач холбогдолтой зүйлүүд, сюрпризүүдийг бодсон байгаа. За манай жүжигний зураачаар бол зураач Цэрэн Дулам ажиллаж байгаа. За Цэрэн Дулам маань маш олон хүүхдийн жүжиг, тайзны уран бүтээлүүдээр ажиллаад одоо яг эд эр бэрн одоо буцлаж явсан юм залуухан чадварлаг одоо театрын зураач бүсгүй байгаамаа. Цэрэн Дулам маань ажиллаж байгаа. За тэгээд хөгжмийн сохиолчоор Монгол Улсын соёлын төргөний ажилтнаа цацрал Монголын хүүхдийн ордны цахилгаан хөгжмийн багшар одоо маш олон жил ажиллаж хүүхдтэй ажиллах, хүүхдийн сэтгэхүйг мэддэг юм туршлагатай хөгжмийн зохиолч байгаамаа. За миний би найруулагчаар ажиллаж байгаа. Тэгэхээр энэ удаагийн яг одоо жүжигийн гол онцлог нь бол өмнөх ажиллаж исэн жүжигээсээ онцлог нь юу гэхээр яг түрүүн би хэлсэн хүүхдийн оролцоот Монголын баг театрын анхны жүжиг гэдгээр их онцлог байгаамаа. Тэгэхээр хүүхд багчуудын одоо хүн болж төлөвшөх төлөвшлийн хамгийн чухал үе нь бол хамгийн бага наснаасаа эхэлдэг. Өөрөөр хэлбэл гидсэн дотроосоо ч эхэлдэг гэж ярьдаг. Тэгэхээр өнөөдөр сургуульд орсныхан дараа нь хүүхдийг хөгжүүлэх тал дээр манай эцэг эхчүүд дугуйлан секцэнд явуулах те бусад одоо зүйлүүдийг ойлгохгүй арай нас нь болоогүй гэж үздэг бол яг одоо Европын судалгаагаар бол хүүхдийн хөгжлийн хамгийн чухал үе бол одоо 0-6 наснд ид явагддаг юм аа. Тэр хүн одоо чөлөөтэй сэтгэх, ер нь ямар хүн болж өсөж төлөвшөх нь яг энэ 6 наснд хүртэл байдаг. Тэгэхээр өнөөдөр бид нар яг энийг судалснараа энэ наснд тохирсон үзэгчдийг бэлтгэх одоо энэ насны үзэгчдэд зориулсан уран бүтээл хийж байгаагаараа бас онцлог. Өөрөөр хэлбэл 6 сартайгаас дээш бүх насны үзэгч манай жүжиг ирж үзэж болно. За мөн аав ээжүүд нь бас энэ жүжигтээ бас харилцан оролцож тоглож болно. Одоо бас нэг ганц сюрпризүүдээсээ задлахад одоо тайз маань тусгай юм зориултын тайзан дээр жүжигчид тоглоод үзэгч нь үзэхээсээ илүү эргэн тойрон бүх одоо дөрвөн баг театрын маань дөрвөн хан тэр чигээр өөрөө тайз болно. Одоо энэ баг зааланд маань баг театрт маань ороод ирэхэд хүүхэд тэр үлгэрийн ертөнцид автаж өөрөөр хэлбэл ерөөсөөл бүх одоо асуудлаа, бүх ар гэрийн проблема эцэг эхчүүд нь ч гэсэн мартахаар ийм гайхалтай амьд бодит орчин үеийн шинэлэг ийм тайз декорацыг бид нар хийж байгаа. За мөн жүжигээ дуусаад хүүхдүүд маань энэ орчиндоо энэ тайзан дээрээ энэ жүжигчтэйгээ хамт дахиад бас тэр хийсэн бүтээсэн бүтээлүүдийг сонирхож үзэх танин мэдхүйн талаас одоо энэ тайз декорацыг хүртэж гараараа барих те хүртэхүү мэдрэмжээрээ дамжуулж бас тодорхой зүйлүүдийг танин мэдэх
За мөн ингээд тэр хийсэн тайзуудтайгаа очиж танилцах, орж тоглох, тэр дотор нь ороод чөлөөтэй өөрсдөө айл гэрдээд ч юм уу тий аав ээжтэйгээ танилцаад, аав ээжийн тайлбарлаад, бүх зүйлүүдийн тайлбарлаад явхад бас нэг хэмжээний тийм танин мэдэхүйн талын хүртэл ийм ач холбогдолтой тайз декларацаа бодсон байгаамаа. За тэгээд жүжигийн гол хэлэх санаа бол мэдээж хэрэг эвд шаазгаа буг барина. Тэгэхээр би ягаад чи жүжигийнхаа хэлэх санаануудыг Монголын оо зүүрвэхтэй холбдог. Монголын зүүрэг бол өөрөө маш их гүн гүнзгий утга санаа агуулсан ийм сайхан байдаг учраас энэ жүжигийн гол утга санаа бол эвд шаазгаа буг барина. За ягаад эвд шаазгаа буг ярьж байгаа юм бэ гэхээр нэг гэр бол цөм нэг санаа бодол, нэг зорилготой ахын дүүгээ хөндлөдөг, дүү нахыгаа хөндлөдөг ийм нэгдмэл нэгэн юм найртай байх ёстой маа гэсэн санааг энэ жүжигээрээ бид нар илэрхийлж байгаа. Жүжиг маань мэдээж хэрэг маш олон дуутай, бүжгийн хөдөлгөөнүүдтэй, хөдөлгөөний тавилтуудтай. За тэгээд дуунууд маань маш их сонирхолтой. Тэгээд ер нь бол эцэг эхчүүд ирж одоо зөвхөн жүжиг үзээ зогсохгүй нэгэн өдрийг юм дурсамж дүүрэн өр хүүхдтэйгээ гэр бүлтэйгээ аз жаргалтай өнгөрүүлэх юм нөхцөл болцоод бүрдүүлж хагасан бүтэн сайн болгонд энэ жүжиг маань тогтмол тоглогддгоороо бас их онцлогтой байгаамаа. Жүжигийн хамгийн их ачааг үүрдэг хүмүүс бол яахын аргагүй арын албаны ахын байдаг. Ялангуяа зураачийн ажил бол хамгийн их үүрэгтэй. Хувцс нь ямар байх вэ? Тайз нь ямар байх вэ? Ямар өнгө будагтай байх вэ гэд олон зүйлийг эргцүүлэн тооцоолж байж сая л шинэ бүтээл амилтгаа. Энэ удаад найруулагч Хишиг Саятай хамт зарцаа намжил жүжигэн дээр хамтран ажиллаж биевийнхээ дотоод ертөнциг мэдрэх болсон зураач Цэрэн Дулам ажилчээ. Сайн байцгаана уу? Хүүхд багчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэ оны босгон дээр бас гурван тоороо хэмээх хүүхэд багчуудаа зориулсан сайхан уран бүтээлээр уулзж байгаадаа бүгдэнд нь бас баяртай. Тэгээд гурван тоороо жүжигийн маань ерөөхдөө саналыг Хишиг Заяа найруулагч маань тавьсан. Тэгээд Хишиг Заяа найруулагчтайгаа хоёр дахь уран бүтээл дээр хамтарч ажиллаж байгаа. 17 оны яг эхний бас сард яг шинэ онд зарцаа намжилгийн хүүхдийн Монгол ахыг харуулсан тийм хүүхдийн жүжигээр хамгийн анх би тэр уран бүтээлээ хамтарч ажиллаж эхэлсэн. За тэгээд одоо бас 18 оныхоо эхэнд ингээд багчуулдаа хүүхдүүдтэй ийм сайхан сонгодог хүүхдийн жүжигээр ингээд бэлгээр жаада бас их маш их баяртай байна. За миний хувьд ерөөхдөө энэ жүжиг зураачаар ажиллаж байгаа. За тэгээд зураачаар гэдэг юм маань болохоор ерөөхдөө би ганц дангаараа ажилладаг. Миний ард асар их баг бүрэлдэхүүн байж байгаа. За тэгээд олон хүний хүч хөдөлмөрөөр зүжгийн маань ховц, хунар, тайз гэх мэтлэн бүх зүйл гардаг байгаа. Тэгээд бас энэ ашрамд багийнхандаа хамт ажиллаж байгаа уран бүтээлчид зураачтай бүгдэнд нь бас баярлалаа гэдгээ хэлмээр байна. За тэгээд Хишиг Заяа найруулагч, тэгээд дээрэс нь манай продюсер маань яг ингээд ийм санаа ононы хэлсэн. Ингээд дандаа бүсгүйчүүд байгаа болохоор энэ уран бүтээл минь сайхан уран бүтээл болох байх. Тэгээд бас бүгдэнд нь баярлалаа гэдгээ хэлмээр байна. Хишиг Заяа найруулагчтайгаа бол одоо хоёр дахь удаагаа хамтарч ажиллаж байгаа. За тэгээд анхны минь уран бүтээл Монголын бас ийм сонгодог зарцаа намжил гээд үлгэрээ сэдвүүлсэн тийм жүжиг дээр ажилласан. За тэр нь болохоор ерөөхдөө Монгол ах уу, Монгол ёс заншил, Монгол одоо хүүхдүүдийн сэтгэлгээнд юу өгөх ёстой тэр талаар өгүүлдэг байсан бол одоо энэ жүжигийн маань онцлог гэхээр Англи орны бас үлгэрийн сэдвтэй ийм одоо зохиол байгаа. За тэгээд энд бол одоо онцлог гэх юм бол Монгол жүжигээс онцлогтой нь ах нь өөр одоо тэгээд дээрэс нь хүүхдүүдийн сэтгэлгээнд айгүй энгийн хэрнээ асар их юм хэлж өгж байгаа. Тэгээд тийм жүжиг гэж ойлгож байгаа. Тэгээд айгүй хүүхдийн одоо жүжиг дээр ингээд ажиллах айгүй гэгээлэг хөөрхөн одоо энэ сайхан санагддаг байгаа. Хууц сунрын талаар гэх юм бол одоо айгүй юм хөөрхөн хөгжилтэйгээр шийдсэн. Тэгээд энэ маань хүүхдүүд маань өөрсдөө ирээд өөрснөө сонирхох байх гэж бодож байна. За манай тайзны хувьд гэх юм бол одоо ингээд ерөөсөө л орчин маань тэр чигээрээ ингээд та бүхэн одоо тэр дотор одоо жүжигтээ ороод тэр чигээрээ энэ орчин дотор л ерөөсөө жүжигийнхээ орчин дотор л нэг хоёр хэдэн цагийн хооронд ингээд сайхан юм үзээ сонирхоод айгүйх гоё бас юм
мэдрэмж авах байх гэж бодож байна. Ялангуяа эцэг нэр маань тий нэг өдрийг гүр хүүхдүүдтэйгээ сайхан өнгөрөөгд бага насндаа өөртөө очив юм шиг мэдрэмжийг бас авах байха гэж бодож байгаа. Жүжигийн гол дүрүүдэд соёл урлагийн их сургуулийг Монгол улсын ардын жүжигчин Жагданбийн Ламхуу багшийн удирдлагын доор төгссөн нэгэн ангийн дөрвөн шижигсэн залуучууд бүтээж байгаа юм байна. Нэгэн ангид 4 жил тохоо нийлүүлэн хамт суралцаж хүүхдийн театрын хамгийн анхны жүжигчин болноо гэдэг хүн болгонд тохиолдоод байдаггүй сайхан учирлаа. Энэхүү телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргье. За тэгээ английн үлгэрээс сэтвэлж байгаа Монголын хамгийн анхны хүүхдийн оролцоо жүжиг болох гурван доороо жүжигийн маань алдарт чонын дүр дээр миний бий ажиллаж байгаа маа. За тэгээд миний бодлоор би соёл урлагийн их сургууль жүжигчдийн мэрэгчлэр төгсөөд удааг байгаа. Тэгээ хамгийн анхны маань уран бүтээл бол гурван тороо жүжигийн чонын дүр дээр ажиллаж байна. Тэгэд би энэ дүрээ бусад хүүхдийн жүжиг үлгэр дээр гардаг шиг чон гэдэг амтан хэрчгий догшин гэдэг хүн болгоны сэтгэл чон гэхээр л одоо тийм нэг арр гээд архиж байгаа. Тэгээд жоохон нэг аимшигын амтин гэж төсөөлдөг. Харин би энэ жүжигээрээ бол тийм амтин биш. Чон гэдэг амтин хөгжилтэй байвал ямар байдаг юм бэ? Хөгжилтэй байвал хүүхдүүд яаж хүлээж авах юм болоо гэж бодож байгаад би энэ чоныхоо дүрийг ийм эрдэмтэн ч юм уу, доктор ч юм уу иймэрхүү маягаар би чоныхоо дүрийг авсан байгаа. Тэгээд маш сонирхолтой дүр болж байгаа. Хөдөлгөөний найруулагчтайгаа тэгээд үндсэн найруулагчтайгаа ажиллаад тэгээд баг хамт олонтойгоо ажиллахаар ерөнхийдөө энэ дүр маань маш тийм бусдаас тийм содон нэг гоё дүр болж байгаа. Тийм гинтийн бэлгээр дүүрэн хүүхдүүдэд үзэхэд маш их сонирхолтой дүр болж байгаагаар онцлогтой байгаа. Тэгээд хүүхд багчууд маань ирвэл гэж ангаасараагаад ерөнхийдөө гараад явах гэж би ерөнхийдөө бодоод энэ дүр дээр маш сайхан дуртай сонирхолтой тэгээд зоригтойгоор ажиллаж байгаамаа. Тэгэд манай жүжиг бол Монголын хамгийн анхны хүүхдийн оролцоо жүжиг гэдгээр бос жүжигээсээр онцлогтой. Яагаад оролцоод вэ гэвэл хүүхэд театрт очиод суудлын дээр суугаад жүжиг үздэг биш. Харин манай жүжигийг үзэхдээ тэр хүүхдүүд маань дөрүүдтэйгээ цуг яг тийм нэг үлгэрт ороод тэр үлгэрийн бүтээгээд гурван тоорхоо байшин бариад оролцоод ингээд сэтгэл ханамжийг 100% өгөхийн төлөө бид хүн энэ хүү жүжигээ бэлдээд та бүхнийхээ гард милминттэй нүрэхээр бэлэн болоход тун удахгүй та бүхэнд очиход бэлэн болж байгаамаа. Тэгээд манай жүжигийг ирж үзээрэй. Маш сайхан сонирхолтой хүүхдүүдийн баг насанд нь дурсамж болж үлдээд ирээдүй хойч нэг том болсон үедээ би энэ тийм жүжигийг үзчихсэн даа гэд магадгүй хүүхдтэй өөрийнхөө хүүхдэд яриа сууж явах тийм сайхан дурсамжийг бид хүн үлдээнэ гэдэгтээ амалмаар байна. Маш гоё жүжиг болсон байгаа. Ирж үзээрэй гэж уриалмаар байна. Баярлалаа. Бүтэл Бомбо театрын жүжигчид байна. Тэгээд хүүхдүүд та бүхэнтэйгээ гурван тороо та бүхний сайн мэдэх гурван тороо хүүхдийн жүжигээрээ уулзах гэж байгаадаа маш их баяртай байна. За, ах тороо байна. Дунд тороо байна. Бага тороо байна. За, миний хувьд бол ах тороо. Ах тороо бол тэгээд ажилсаг хоёр дүүгээ ингээд нэг юм хайрлсан, халамжилсан хүүхдэд бол яг тийм зөв үлгэр дуурайл өх дүр байгаа. За, манай хоёр дүү бол их томоогүй тоглох юм л бол тоглодог. Буруу үлгэр дуурайл. Буруу ч яг одоо өөрхий би тэгээ засаад авчтээ. Яг жүжигийнхаа дондор. Буруу үлгэр дуурайл яг энэ хоёр дүрээрээ болохоор хүүхдүүдэд ийм байж болохгүй шүү те. Ахаа хүндлэх хэвээр, ээж аваагаа хүндлэх хэвээр, өөрөөсөө томооны үгэнд маш сайн ордог байх хэвээр гэдэг юмыг хүүхдүүдэд ойлгуулах үднээс хоёр торон тэгж ажиллаж байгаа шүү. Хичээн ажиллаж байгаа. Тэгээд Бүтэл Бомбо театрын анхны уран бүтээл дээр ажиллаж байгаа нь маш том баярлуулалттай хэрэг болж байна. А дээрэс нь анхны одоо энэ театр байгуулагдаад анхны жүжигчт нь болж байгаадаа бас туйлын их баяртай байгаа. А тэгээд бас бид гурав нэг анги байгаа. 2015 он суулсыг юу Ламхуу багшийн удирдлагын дор төгссөн. Тэгээд ангийнхаа хоёр өртөө ингээд нэг жүжиг дээр ажиллаж байгаадаа маш их баяртай байгаа. Тэг, хүүхдүүд яг хүүхдүүд чинь өөртөө айгүй гинэн итгэнтэй. Шууд байгаа ямиг шууд байгаагаар нь хүлээж авна. Тэрнээс ш эн цаад санаагийн ч юм уу те ядаж жил тороо гурван тороо яаж харагч ин гин цайл гарч байгаа бол энэ гурван тороо үнэхээр гинэ юм байна гэдгээр хүлээж аваад чонноос үнэхээр ингээл бүр чин сэтгэлээсээ хамгаалаад тийч буу муурайл хүүхдийн тоглоомыг барайлстай буудаж муудаад бүр яг нэг хүүхдийн яг юм үнэн а тэгээ нүдэн тэр хүүхдүүдийн нүд амир ялцдаг те тий т
Тэр жүжиг тоглоод дуусаад хамт гурван тороны хондог дуулаад дуусахад тэр хүүхдүүд бүгдээрээ босаад бидэд гурав тамд дуулаад дээрээс нь тэр хүүхдүүдийн нүд бүгдээрээ гялалцсан. Яг тэр үйл ер нь хамгийн гоё үйл тий. Тоглоод дуусны дараа ингээл бүх хүүхдүүд бид нарт ингээл даагаж хөөрөөл баясаар бүгдөө хаз жаргалтай байгаа. Тэр үйл ер нь хамгийн сайхан байдаг да. Хамгийн гоё мэдрэмж нь тэр л хүүхдүүд ер нь жүжиг дээр ажиллах айгүй хэцүү үйл гэж тий. Яг хамгийн гол нь одоо манай энэ бүтээлч бамбуу театрын энэ жүжиг маань болохоор шууд хүүхдүүдтэй ингээд нэг бид нар өмнө нь ингээд тайзан дээр ингээд тоглоход яг ингээд зэрэгтэл хүүхдүүд рүүгээ ингээд урагшаа хандаж тоглодог гэсэн бол одоо энэ жүжигчдээс ингээд шаардах тоглолт нь болохоор ингээд хідэн тал руугаа одоо циркэд байгаа юм шиг те хүүхдүүдтэй ингээд харьцдаг. Тэгэнгүүт а яг анх биднэрт бол эхлээд эхний нэг тоглолт хоёр тоглолт бол айгүй хэцүү байсан те дасж өгөхгүй яах учраа болохгүй. Тэгээ а яг ингээд 4 5 ингээд урагшаа тоглоод явгонгоо тасаал аяа. Одоо ер нь манай хамгийн гол онцлог бол уламжлалт театр чинь бол тайз нэг тустай, зэрэгтэл нэг тустай одоо ингээд хоёр тустай анги байдаг шүү дээ тий. Одоо манай онцлог болохоор зэрэгтэл одоо ингээд юу та жүжигчтэйгээ жүжигчтэйгээ ингээд хамтдаа бүгдөө нэг цогц болж иж ингээд нэг жүжиг болно гэсэн үг. Аа. Тий. Яг тэрнгүүрээ хамгийн гол онцлог нь байгаа. Зэрэгтэл нь тустай юм юу гэсэн үг ойлголт гэсэн юм биш. Тэгэхээр тэр жүжигийг үзэж байгаа эцэг эхчүүд хүүхдүүд ялангуяа хүүхдүүд бүгд оролцож байгаа үднээсээ бид гуру бас тэр хүүхдүүд рүү бүгднлүү ингэж тулж харьцах шаардлага амар их гарч ирдэг. Бид гуру биш манай чонос байгаа. Бид дөрөв маш тулж харьцах шаар. Тэгэхгүй жишээлбэл нэг хүүхдээ хүүхдүүдийн нөгөө нэг ингээл чон хананы хүү тэнд дэн гэж яхад тэр үгийг авахгүй явчих юм бол тэр хүүхд гомдно тий. Амадгүй зүгээр тайзан дээр жүжиглэж байвал тэр хүүхд хийхгүй шүү. Зарим хүүхдүүд амар хөгийн мэддэг байхгүй. Нөгөө хоёр таараа хайцсан байх юм уу? Тэр ээ нэгэ заагаад өгч. Тэр чинь энэ насны онцлогоосоо бас. Тэр одоо л яг нэг хоёр та хүүхдүүд л яг зааж өгд юм билээ. Аа яг ингээд нэг юм 3 4 5 6 ингээд нас жоохон ингээд дээшлээд ирэхлээр яг ингээд жүжигэндээ ороод чонноос бид нарыг хамгаалаа. Тэгэл дараа нь ингээд хамгийн сайн юу н хэм байсан байх. Тэ би. Би өйтдэг дан даа. За гурван тороо жүжиг маань маш олон мундаг уран бүтээлч төр одоо хүрээлэгдэж нэг юм цогц бүтээл гарч ирж байгаа. Дуу маань одоо хамгийн түрүүнд хэлэх юм байхлаа дуу их гоё. Дуунууд зөвхөн дуу биш, нэг дуутай биш. Жүжиг дундраа ер нь бас их юм мюзикл тал руугаа байлгая гэж тий хөгжмөлөг байлгая. Хүүхдүүдийн хөгжмөөр бас ингэж гоё бүжиглүүлээ тий. Хөгжимдэр ч хүүхдүүд аягүй юм бүжиглдэг штэ. Тэгээд хүүхдүүдийн сонсож байгаа тэр хөгжим маань амархан, бүжиглэхэд амархан ч юм уу тийм хөгжим тогтоох. Яг хүүхдэд зориулсан тий маш хурдан тогтоогдох тийм аялгатай хөгжим. Аялгатай болсон. Монголын хүүхдийн ордны одоо багш соёлын тэргүүний ажилтнд цацралах маань ажиллаж байгаа. Бүгд яг гоё дүрээ ойлгоо. За би ийм тоороо гэсэн чинь тэгэл яг яг сонсч байгаа бидний хүсчээсэн дууг л яг гаргаж өгч чадсан тий. Тий. Цацралахтаа баярлаа. Баярлаа. Бүх урамтэлчтэй баярлаа. Энэхүү бүтээл нь боловсрол соёлын шинжилгээ ухааны сайтын 228-р тогтоолоор сургуулийн өмнөх насны хүүхдийн боловсролын агуулгын стандартад заавал судлаж мэдсэн байх ёстой. Хүүхдэд зориулсан уран сайхан гооцын мэдлэг олгоход баримтлах уран бүтээлийн жагсаалтад орсон бүтээл юм аа. Энд олны хүч олонгүй далай, ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал, аха алт хүндэл, дүүгээ дэлэм хүндэл, эвд шаазгаа буг барьна гэсэн сургаал өгүүдээр дамжуулж, жүжигин хэрэг гэсэн санааг гаргасан байх бөгөөд аймхай хулчгар, бас залхуу хойргийн эсрэг, альваад тууштай хөдөлмөрч хичээнгүй тусч байх, өнгөрөө бардан байж огт онж болохгүй. Олонтойгоо нийцэлтэй нөхөрсөг байх тухай өгүүлсэн сургамжтай хүмүүжлийн чухал ач холбогдолтой жүжиг олжээ. Хүүхдийн амьдралын эхний 5 жилд хүүхдийн тархины нийт 90 гаруй хувь нь бүрэлддэг гэдгийг үзэгч та мэдэх үү? Тиймээс энэ насан дээр нь хамгийн их мэдээллийг суулгаж, зөв мэдрэмж, зөв хүмүүжлийг олох нь юу юунаас ч илүү чухал шүү дээ. Тогтлог тухтай орчинд таны хүүхдийн нас сэтгүйн онцлогт тохирсон театрын амьд урлагийг бяцхан ханхүү гүнжүүдийнхээ хамтаар аав, ээж, өвөө, эмээ тааж гисэн жүжигний нэгэхэн дүр болж амьдруулан тоглох боломжтой юм аа. Оросын суут хүүхдийн зохиолч Сергей Михалковын бүтээл 3 бяцхан тоороо хүүхдийн жүжиг ийхүү мэдлэлээ. Үлгэрээс сурч мэдэх юм их бий. Инхри үрсийнхээ оюунд хөрөнгө оруулалт хийж, хайр инэрлээ хамтдаа хуваалцаж, нэгэн өдрийг мартагдашгүй дурсамж дүүрэн өнгөрүүлээрэ. Өрөөнд тогоё! Гоё исэн! Гоё! Гоё!
Гай санагцсан. Гай санагцсан. Хүүхдүүдээ ийм гоё зүг үзэрээ. Хүүхдүүдээ ийм гоё зүг үзэрээ. Хүүхдүүдээ аа ихсэн ичтэлээ.